За сайн байцгаана. Та бүхний энэ өдөр ямар амгалан айлтгай. За ингээд сар эхэлж байна. Шинэ 7 хоног эхэлж байна. Энэ дэлхийд дахин тичгсэн бас их өөрчлөлт хааштай гэмээр бас хаврын сайхан үйлдвэрлэл шиг тийм уур амьсгал бас сонсогдчихлээ байна. За эрүүл мэндийн талаарч гэсэн хуурам чимийн талаар их том том програм үйл явж том том зүйлс тасса наачлагдаж хийгдэж эхэлж байгаа. Ийм баяртай мэдээ эхлээд хэлье. Аа тэгээд шууд нүүр тулж уулзах уулзалтын ээлж дугаар явж өнгөрсөн ахсаадэр. За тэнд дараа л тэнд олон цогцсон байна. Яг нэг 30 хүнээр тасалсан юм байна л да. Тэгээд нэг хүн л бас 3 4 хүний л асуудалтай байдаг учраас нэн тэгээд үржигтэй 50 хүн болоод хуурчлаа. За 50 хүнтэй харьцсан 50 хүний зовлон шаналгаа зөөр сонсоод төлрөөд тэрүүнд хариу өгнө гэдэг бол арай л хатсан ажил байт юм байна. Энэ бол арай л том ачаал бас үлдэж өр хөтөлс тэр гараад бас эвгүй болчихлээ тийм учраас 50 бол цааштай ер нь ол арай л олдох юм гэснээр сарын 7 хоног болгон болоход энэ бүртгэх тоогоо нэг удаагийн тоог цөөлвөл хараа дээр юм уу гэж ингэж ойлгодлоо. За ямар асуудалтай хүмүүс голдуу ирж байна вэ гэхээр энэ бараг л тал нь харьсны л асуудал шүү дээ. Гарсыг л бас нэг батг гэдэг ойлголтоор ойлгож явж байгаа л өндөрлч дээ. Би одоо дахиад тайлбарлая да. Ич ота арс батга тэр нэг насны онцлог биш байгаа штэ. Янз янз шимар вакцинаар коронавигаар өвдсөн өвдөгөө тэгээ корона тэгэл энэ агарын бохирдол энэ юмнуудаар цуснд ороод ирсэн лепштайн баар вирус лупусын тийм клоидны уус бол гэж байгаа хүний биед. Хүний биед шингэн байдаг гурван том системийн л нэгнийх нь шүү дээ. Нэгнийх нь тэр эдэсийн гадуур байдаг шингэнгээ клоидны ус. Тэр чинь ус биш, тэр чинь усан дотор гормоны хольцтой тийм л юм явж идэг. Тэр хольц ороод гормон ороод эргэлтж байгаа гормон нь бол өөрийн кодтай, өөрийн нэртэй хожим электролитний ус мэл гэдгээс одоо өөрөөр нэрлэдэг болсон. Ийм юм байна шүү дээ. Фаза прессин ус мэл гэж байгаа. Кодтай, фаник, бигс кодтай. Шин нэлд. Тэгээд тэнд юу байна гэхээр бахирдал явж байна. Хормон л гэж байгаа ер нь бол коллоид л тоо. Ер маш хортой, бактери, вирус, усад хортуулагч үүснүүд яваад байгаа тэр дотор. Тэр нь тэгэл нөгөө батг гэдэг өсвөр насныхны дөрөн дээр гарсан юм гээд өөрсдөө шахчих юм. Гоо сайхан дээр очиж шахуулчих юм. Тэнгүүд цаашаа ороод дарсны цаах нь л явж байгаа ш тэр юм шингэн чинь. Тэр үүтэй нийлгчээл эргэл шарвсныхаа нөхөр эргээд товтолдог л байхгүй. Эргээд товтлохороо за зарим чага шумбагаад ингээд үзүүртэй нэг шар юмтай гараад ирнэ. А тэгэхгүй тэгээд арсныхаа өнгөн давхрахын цаана байдаг нөгөө арсыг ингээд барьж яадаг сүлжээ байдаг юм сүлжээ. Хялгсан сүлжээ гэдэг. Тэр хялгсан сүлжээг бол ингээд идэмхээ наатар шиг итээ тастаа сөөрүүлээд тасарттай хийчихдэг. Тэгэнгүүт ингээд яхаарад тэр өнгөн арсны өнгөн давхрахыг гаднаас харахад ингээд яхаарсан юм суур бий болоод гэж. Нэг нь тэр нь тэг өрөвсөн. Өрөвсгөөс гадна эд эс нь нөгөө эдс рүүгээ эрүүл эдс рүүгээ халдварлаад ингээд тархаа тархаад явчих. Гэвь нэг ч лупус гэдэг байна шүү дээ. Эрвэх синдром гэж нэрлсэн орн байлээ. Тийм л хөөхтүүдэд дагуулсан энэ эцэгчүүд их ирлээдээ. Тэгэл хөөхтүүдэд үзүүлчихэл дараа за би өө бид өөрсдөг бас нэг үзүүлээтэй гээл үзүүлээ. Тийм л тгсэр гад аваад тав болчлоо. Тэгээд миний хувьд л нэр зүрх өвтмөр байна. Зүгээр хараал тийм үү тэгсэн манай хүүхдээс тэгсэн энэ яриа биштэй. Би ч одоо тэр хүүхдүүдтэй яриа
Эцэг ээж их нь яриаг ингээ өөрөө сонсч төвлөрсүүлээч авч шв. Дотроо. Тэг цог өгдөчээ гэсэн юм байна. Тэгэхээр ч одоо маш хүнд штэ, угаасаа хүнд штэ. Маши бариад явж байгаа ямар хэцүү байдг хүлээ ангаар зарниулж болохгүй. Энэ дээр ээшээ тэр байнга стресс. Гэхдээ бас нэг ингээ тэр хүнд афера гаргаад яваад байх яриад байх боломж байдаг ш. Надад бол тийм боломж байхгүй штэ. Тэгээ зэрэгцүүлээд яах вэ гэдгийг бодно. Шууд хариу өгөх хэрэгтэй. Үнэндээ бол манай хоочин ялтчихж байгаа юм байна. Эрүүл мэндийн. Цаашдаа ямар хор ушигтай гэж бодож байна. Арсны тууралд. Арсны өвч биш шүү дээ. Арсны өвч биш болчихж байгаа байхгүй юу? Клайдны өвч болчихж шүү дээ. Системийн өвч болчихж байгаа байхгүй юу? Тэгээ тэр шингэн чинь нэг л газар ганцхан нүүр хавьд байж байгаа л гарч ирээд байгаа биш шүү дээ. Чин тэгээ системээр тархаа явчихж байгаа. Хөлийн шагаан дээр хөтлөгч байгаа үст. Тэгээ тархалтын эцсийн цаг нь мэдрэл дээр очино. Чи цусч эргэлдэжтэй шүү дээ. Бүхэл үеэр. Тэгээ мэдрэл өмдөрлийн системтэй урт тацартай болоод сүулдэд тэгэл эфор байдал төр бол. Тэгэл амиа орлохыг бодвол амиа орлогчтой групп хүртэл байдаг гэж залуучууд юм. Ийм юм байгуулагдлаа тийм тэгэж бүр хил хазгараасаа хараад тэгээ төвшөр байдалд орчиход байгаа байхгүй энэ асуудал. Тэгээ нэгээс хоёр жилийн дараа ингээ гарч ирнэ. Манай ч тагарын бохирдлч ихсчлээ. Гэхдээ ковид вакцины штамм бол вин дотор байна. Тэр нэг эрдэмтний хэлсээр унтаа мэдээж дөрвөн төрлийн унтаа штамм. Гэхдээ нэгээс хоёр жилийн дараа итгэчин гэдэг. Ийм л номлол концепц байгаа шүү дээ. Гэхдээ тэгэл амьдрал дээр тийм л шүү. Нэгээс хоёр жилийн дараа итгэцсэн цаашаа яаж итгэчих вэ? Гэл бодох хэвэл та. Бодох юмс, бодох ёстой юмсууд байгаа учраас тэгжлээд шүү дээ. Ямар ч аргагүй биш шүү дээ. Энийг бодох ёстой юмсууд бодохгүй байгаад л хамаг хүчээр байгаа байхгүй юу? Гэхдээ чи бид нар бол та яах вэ? Ирээдүй хооч вэ хэцүү байна шүү дээ. Чи улс орны хэн өдөртөх бай цааш? Улс орны хэн авч явах? Ерөөсө улс орнд хэн амьдрах юм бэ? Ийм л асуудал шүү дээ. Энийг үндэсний аюулгүй байдал, үндэсний аюултай байдал гэж ойлгож байна. Дараагийн асуудал. За тэр эмчилгээ хийгээд тэгээд эмчилгээтэй итгэхгүй байгаа асуудал маш их байна. Яг ковид руу ажилд шигцсэн. Ковид тэр эм антибиотик өгөөдгөөд антибиотик нь үйлчлэхгүй байгаа юм ийм тэгээд ковид яриад яах яа одоо байхгүй болсон ковидыг өөр аюултай юм гарчад шин ч хуурамч юм гээд аналитикийн групп гэдэг чинь яг манад байгаа байхгүй антибиотик групп аналитикийн групп хоёр нь байгаа малярийн групп нь бол доо яг манад хэн авчирч малярийн хуурамч зарах те тэр чинь ухаан мотаа хүмүүс биш шүү дээ юм Тэгэхээр хамгийн их манад цаг хөдөлсөн борлуулсан юм бол аналитик. За энэ бол өрөвсөл өвдөлт намтай хоёрын эсрэг юмнууд. За энэ юмнууд ч сүүл рүүгээ бүр өнөөдөр миний тэр сууг нэг төгсөн мэдээлэлээ жаа дэлхийн эрүүл мэндийн байгууллага алар зарлцсан байгаа. Америкийн нэгдсэн улс улс орн дээр тэр юм хурааж байна. Хар тамхины ялц. Доп одоо манайхны доп гэж ярьдаг. Тэр л байсан байж та. Манай залуучууд хөөс гэл хэрэгэлдэг гэдэг цаа. Хөпөгчүүд хэрэгэлдэг. Эм чи заавартай. Үнэхээр фентанил эм чи заавартай. Эмлэгтэр хүртлээш каунд байж лээ гэж та. Байсаарч ирсэн. 100 жил байсаар ирсэн. Гэхдээ одны олцтой л байсан. Апми хүнсэлж итгэл байсан. Одоо бол хероинаар гэж. Хероин ч хортуулагч ард юм шүү дээ. Хиймэл хероин. Хятадас гаралтай. Дэмчрээс хятадын цагаан гэж альбайсар нэрлдэг би өнөөдөр фостер болсон хиймэл найрал гэдэг нь оруулсан байж холж байна шүү дээ. Тэгээ тэр хард амхтай тэмцэх, хуурамч тэмтэй тэмцэх төвүүд чинь хоёр том төв Америк нэгдсэн улстай байдаг. Тэд нар харин маш хүчтэй тэмцэл яваад зах зээлээс хурааж байгаа юм.
Тэгээд тэр юмнууд, тэр Анчиатгийн орлогч, тэр хуурамч юмнууд, тэр өвдөлт намдаах хуурамч юмнууд чи үйлчлэхгүй болохоор эмчнэр яах юм бэ? Ямар шарга байхгүй шүү дээ. Ямар шарга байхгүй шүү дээ. Тэгэл боо хэлүүлэл цалинч байхгүй. Хар гэрээ айцсан. Эмлэхээр нь дүүрэн хүн. Тэр хавдрын эмч илчээсэн шүү дээ. Та нар энэ манай энэ эмнэлэгтэр ирээд нэгэн ч улуу нэг үзчээ ч нүдэрэ хөлгшг цай байна уу байхгүй юу гэж. Энэ бол улс төрчлөлт ерөөс биш. Энэ бол гэрэлт хойч ирээд үгээ бодож яадаг. Эрүүл хот хүн бүхний л толгой дотор эргэлдэж яадаг ботл. Үзэл бодолж гэдэг хэлчихв. За дараагийн асуудал. Нэг ийм асуудал байна аа. Их олон нилээд хүн ирлээ. Манайд бол тархмал болцсон асуудал юм. Гурвалсан мэдрэл гэдэг юм шигтэй. Хүмүүсд байна. Судлаа хийсэн байна уу энэ дэр? Гурвалсан мэдрэл биш л байгаад байна. Тал саачлалт л байгаад байна. Өөрөө тал саачлт чинь төмтөрлөө сте юм шүү дээ. Гурвалсан мэдрэл чинь өөрөөсөө тархины 12 паар нэр үгэтгэл нэг шүү дээ. Мэдрэхүүн систем. Хүнэр хамт сонсох, харах, ярих. Гэхдээ энэ мэдрэхүүн систем шүү дээ 12 чинь. А саачлт бол төмтөрлөөс гарч. Төмтөрлөө аль нэг эрцэптэй тэр хүүдэд хаачдаг шүү дээ. Порог гэж яриад би бол энийг босго гэж нэрлэв. Тэр босго хаагдчаал гаднаасаа ч арахгүй мэдрэмж мэдрэхгүй дотроосаа ч гарахгүй. Ингээл саачж шүү дээ тал руу. Баруун тал руу, зүүн тал руу байна. Аль талдаа саачлцсанаар зөрүүгээр, крест гэдэг зөрүүгээр энэ талдаа саачсан бол энэ тал нь ончно, энэ талдаа саачсан бол энэ тал нь ончно. Ийм л байдаг шүү дээ. Мэдрэлээ захэ мэдрэлээ чи ойлгох хэвэл зүйл. Тэгээ энэ дээр нэг нягтлчмаар юм байлээ. Тэгээд нэг төв мэдрэлийн саадчилт бол төв мэдрэлийн саадчилт төв мэдрэлийн систем амжилт хэвэл гурвалсан мэдрэлийн өрөвсөл байгаа бол гурвалсан мэдрэлээ л амжилт хэвэл. Ийм нэг ялгаа байгаа юм шиг над ачиглагдлаа. Энэ бол шөөмжилж байгаа юм шиг энэ бол санаа авч магадгүй гэж бодож хэлж байгаа юм чинь. Тэгээ төв мэдрэлийн системийн талаар их яриа сүүлийн үед гарч ирэл да. Тэг хүүхдүүдтэй аутизмтай хүүхдүүд байж энэ өдөр өснө. Слэгц төвийн захирал юм байна гэмэгтэй гоо тэг. Хүүхдүүдтэй утас өгч аутизмтай болгодог явдлаа зогсоо гинөө. Би тэр яг тэр мэрэгчлээ хүмүүс болов шүү. Эргэлцсэн тэрийг сонсоод. Гэхдээ автизм чи хөө уурга, автизм чи номын дотор л бий болж байгаа юм шүү. Би зөндөө хэлсэн. Дотор зөндөө олон хүмүүс явчихна. Эстинкт дээр нэг хоёр жил ганцныг өгөлж байгаа гэж байхгүй болчихсон шүү. Тэр нь эрцтээр хаалттай байгаа байхгүй. Сонсох хэрэгт нь ажиллаад байдаг. Метрхөө очиод баг гэл тэр босгонд орчиход тулчдаг. Цаашаа нь нэвтэрдэггүй. Гэхдээ зэрэг ямар ч контакт байхгүй байхгүй. Контакт байхгүй. А дотроо байдаг инстинкт юмнууд нь байгаад байдаг. Зарим инстинкт нь бүр зүгээр өөрийн насны тэр хүүхдүүд энгийн хүүхдүүдээс илүү мэдрэмжтэй, ухаантай, авьяастай тийм хүүхдүүд төртөл байж тавтайсантай. Хүзрээр байсан барьцсан хүүхдүүд байдаг ч бас тавтайсантай. Мэдээлэл байгаа. Тийм их авиас тийм өндөр чадварын хүүхдгээ ингээд босгоод авчдахгүй хэцүү юм. Гэрэд төрсөн хойно утаснаас болоод байгаа бол тэр утаснаас өмнө энэ ухаалаг утас гарахаас ч өмнө автизм байж лээсэн шүү дээ. Гэхдээ тэгэхэд гидсэн дотроо утас аваад байгаад модер ялгасч байгаа шээ. Ийм авцалдаагүй юм ярьж бас эцэг хүүдийг төөргөлтөд оруулах юм.
юм одоо хиймээргүй байна. Тэгээ ягаад өөрөглөж байгаа юм бол автизмтай хүмүүс өөрийнхөө ертөнцөөр амьдэрдэг. Өөрийнхөө ертөнцөөр хилд орно. Өөрийнхөө инстинктээр хилд орно. Тэнд нь туслах ёстой. Өөрийнх нь ертөнцийг салгачих болохгүй шүү дээ. Тэр хүмүүст ойлгогдож байгаа харьцж байгаа цорын ганц мэдрэхүй бол хиймэл мэдрэхүй. Арата, телевизор, утас, юу байдгийг аваа авчгаа хиймэл юмнууд их сонсдог. Рецепторын давчдаг тавтамжаараа. Амьд хүний дуу аваа тавтамжаараа нэвтэрч чаддгүй байхгүй. Маш өндөр толготой ярьдаг хүн гэж байхгүй. Гэхдээ утас шиг гэдэг ийм хиймэл оюун ухаан шиг тийм өндөр хиймэл оюун ухаа чадвар бий болох гэж шээ. Хиймэл оюун ухаан шиг тийм өндөр нягтралтай ярьдаг хүн байвч тэгэл шууд л ярьж штэ. Яа. За тэгээ англи үгээр хэлд ордон штэ. Одоо над ч олон хөвгт явчихэд би хөөрөх нүдлэгтэй. Та англиар хэлд орсон. 2-3 ч хөвгт бай, 4 настай. Тэгээ өгнө англи өгнөөд хэлээд англи өгнөөдийг ойлгоод англи үг хэлэхтэй зэрэг яг тэр англи нэртэй картыг авчир үзүүлээд англиар өнгөлгөр англиар ойлгоод өнгөрөө цаг ингээд хэлсэн байхгүй. Тэгэл дараа нь тэрийг эцэг ихний хаатай өмсөдөлтэй. Ээж нь ингээд англиас хөрвүүлж монгол өгнүүд заасан. Ойлгосон. Үг сурсан, үгж ажилсан. Дараа нь нөгөө хөвгт чинь аавда хичээл заадаг болсон. Аавда тэр үг хэлвчгийг хичээл зааж өмнөө суулгачаад өөригөө багш гэж бодоод тэгэл ингээл бүтэн үг бүр хэлэл эхлээд хоёр үг хослуулж хэлдэг болсон. Дараа нь бүтэн үг хэлдэг болсон. Ингээл хэлд орчих нь шүү дээ. Сайн технологи хэр бол. Дэлгүүр за анхны хэлсэн үг нь би одоо хүртэл мартдаггүй тэр үг. Гур гайхамшигтай тэр дор над руу ийм гайхамшигтай юм болчлоо гэд дэлгүр заагаад зайрмаг авъя гэж хэлсэн байна штэ. Хоёр үг хэлсэн байгаас зайрмаг авъя. Дэлгүр яхав заасан л байна. Зайрмаг авъя. Ээж аваг лалитэ хэлсэн. Ээж хүн дандаа ээжэ гэж хэлэлхийг хэл өстэй штэ. Одоо сүүлийн үедээ би хэлсээр гад ээж нар бол одоо хил гэмшиж явдаг энэ ихийн урагт их хүн жирэмсэн байхдаа алдаа хийсэн байдаг байхгүй чи маш том эрд ирээд маш том эрдэмтний гаргасан номлол концепт шүү. Ихийн хөвлөд байхад л ээж алдаа хийсэн л гэдэг. Хаалгаан дэрс байж бол наркоз. Йо наркоз. Наркоз таалгаан дэрс байж бол хүчтэй юм дараа иргэлсэн байж бол архиулсан байж бол шокон дэрс байж бол гэрүүл дотроо цотоо нүдээд юм гадаа хутамчинд хүнд цохиулаад гэдэг юм уу шок төрсэн байж л яан зямцэн нөгөө аллергитэй ихэс диатестэй хөөхөд төртөгтэй л адилхан байгаа байхгүй чи тэгэл тэр чи хаагдцсан байхгүй тэр нөгөө босог гэж миний яриад байгаа тэр рецептор хаагдцсан тэгэд нам татамжийн хаяа контактл чаддг телевиз мэлвиц яриаг болохоор ганц үг барьчих ойлгоод байдаг юм л өвч ингийн өвч шүү дээ энэ бол синдром төвтрлээстэй мистер. За ийм хөөхтүүдийн асуудал байдсан байна. Тэгээ холны энэ гурав дээр л ярил гэж үзээр өө юм өч нөгөө л авт юм ууны хэдэн өвчнөө ярьсан бэсэр азарсан өө юм өч ярьсан ийм хүмүүс ирлээ. Гой гой болцсон хүмүүс. Гайхуулах гэж ирлээ. Нөөр ам тэрэл номын эрдний өрлөөс хүмүүс ямар ч гоё нүртэй болчтой тол нүрнээ тол бүрчлээ арилдсан зүгээр чигтэй хэн би зүгээр өнөөдөр өртлөн цэдэл танд зүгээр л би зүгээр баярласнаа илэрхийлэх гэж л утасдаж байгаа өөр байхгүй л тэг яг ийм үг сонсч удаа над хором өгдөн штэ бас тэг тийм хүмүүс ирлээ тэг тиймэрхүү байдалтай болоо жоохон ачаалтай гарал энэ удаагийн нүр тулах уулзт өндөрлөө. Ерхийдээ жоохон ядарсан гэхдээ ядаргаагаа нөхөд авчихаар байгаа л да над. Тэгээд ер нь бол их сэтгэл их өндөр байноо гэж л энэ яраг дуусгая та. За баярлалаа.